JK Drilling, Atlas Copco-гийн хамтарсан бүтээл JK 810 тэсэлгээний өрөмдлөгийн машиныг та бүхэнд танилцуулж байна. Өндөр үр ашигтай, илүү найдвартай байдал, хялбар ажиллагааг бүрдүүлсэн тус өрөмдлөгийн машин нь стандартын кабин, штанг солих автомат системээр тоноглогдсон. Уурхайн байгаль орчныг хамгаалах шаардлагад нийцсэн өндөр хүчин чадалтай гидравлик тоос сорох системээр тоноглогдсон гээд орчин үеийн байгальд ээлтэй бүтээгдэхүүний шийдлээрээ онцгой. Бид танд ISO 9001 чанарын удирдлагын тогтолцооны гэрчилгээг бүрэн хангасан дэвшилтэт, шинэлэг, өндөр чанартай, бага эрчим хүч зарцуулдаг өрөмдлөгийн машиныг санал болгож байна. 15-аас 20% урьдчилгаа төлбөр төлөөд Хаан банк, Худалдаа хөгжлийн банк, Капитрон банкны 1.4-өөс 1.8% хүүтэй зээлээр авах боломжтой. Бидэнтэй харилцах утас 7016 7018, 90 тэгдэг 7018, 91 91 7019. JK Drilling Machinery компани албан ёсны дистрибьютор Цэцэн Глобал компани.